төсөлгөдөг. Хоёр тусгай газрын хооронд юу яригдж байсан? Яамдын хооронд юу яригдж байсан? Улс төр гэдэг юм уу? Монгол улсын макро эдийн засгийн саралч хасалтад Монгол орны нэр орно гэдэг нь бол аа байгаа болохоор ерөнхийдөө үйл төрийн тодорхой үйл ажиллагаанд оролцсон. Монгол орд өөрөө популистууд өрсөлдөө хэлгийн дунд гарсан. Өөрөө бүхний иргэдчлэн хөл шууд алдчих. Тусантаа хэрэгжүүлж байгаа ерхэлэгчээ санд болж ирээд тэгээд үндсэндээ энэ ер нь энэ 21-р зууны болох мэдээ хийх шаардлагатай. 2009 оны 10 сарын 6-нд ноёдлогоо гэрэл зурсан багтаа. Үзэгчтэй та бүхнийхээ энэ өдрийн амгланг айлтхыг эрх үндэсг манай нэвтрүүлгийн ээлж дугаар үгээр эхэлж байна. Бид энэ удаа Монгол улсын үндэсний аюулгүй байдал, гадаад бодлого, түүний баталгаа сэдвээр ярилцахаар зочноорж үзсэн юм аа. Би ингээд зочин танилцуулъя. Ноён Нямагийн их болт улсын их хурлын гишүүн ийм ирхэн байна. За бидний урилгыг хүлээж авч манай студид ирсэн танд баярлалаа. За тэгэд би нэвтрүүлгийн эхлэхийн өмнө зочноо та бүхэнд товч танилцуулъя. А Нямагийн их болт Улсын их хурлд 6 дахь удаагаа сонгогдсон. За одоо энэ байгаа их хурлын гишүүд дотор одоо хамгийн олон удаа сонгогдсон ийм эрхэм байгаа. За ер нь бол яг зөвхөн сонирхолч хэлэхэд Монгол улсад 7 удаа их хурлд сонгогдсон 2 эрхэм байдаг. Нэмдорж манай нөгөө Лүндэй гишүүн 2 байдаг. Тэгээ араас нь одоо их хурлд гишүүн орж ирж байгаа юм хүн байна. За тэгэд энэ 6 удаа сонгогдоод 22 жил болохдоо зөвхөн одоо 2 байнгын хороонд одоо ажилласан байна. Энэ нь бол аюулгүй байдал гадаад бодлогын байнгын хороо, төрийн байгуулалтын байнгын хороо гэсэн ийм хоёрхан байнгын хороонд ажиллажээ энэ эрхэм. За энэ хугацаанд гадаад хэргийн сайд, батлан хамгаалахын сайд, за засгийн газрын хэрэг эрхлэлийн дарга уу Монгол улсын сайд гэсэн юм 3 удаа одоо засгийн газарт ажилласан байна. За мөн төрийн байгуулалтын байнгын хороон даргаар ажиллаж исэн байна. За олон улсад бол олон улсын парламентын холбооны дэд ерөнхийлөгчөөр ажиллаж исэн ийм эрхэм байна. За тэгээд хоёлаа ярилцлагандаа орё. За аюулгүй байдал гадаад бодлогын тулгуур баримт бичгүүд гэж юу байна аа? Тэ мэ энэ дээр үндэсний аюулгүй байдал гадаад бодлогыг одоо хэрхэн тодорхойлсон байдаг вэ? Ер нь бол одоо миний ойлгож байгаагаар дотоод аюулгүй байдал гадаад аюулгүй байдал гэж байдаг болов уу гэж ингэж бодож байна. Энэ талаар хоёулаа яриагаа эхлэе. За үзэгчдээ өнөөдрийн мэдрэгээ тодорхой ойлголттой болохын тулд би бүр зориуд яг үндэсний аюулгүй байдал гэж ямар тэрний нөхцлүүд нь юу юм баталгаа нь юу гэдгийг талаар хэд үг хэлье гэж бодож байна. Гадаад бодлого ялгаагүй ер нь одоо төр зөхийн бодлого гарахтаа эхлээд энэ үзэл баримтлуудаа ерөөд нь баталж байгаа. За бид нар ийм өрөөнд гадаад аюулгүй байдал гэдэг юм аа ингэж ойлгоно. Дотроо ийм юм одоо хэсгүүдтэй байна. Гадаад бодлого ингэж ойлгоно, ингэж явуулна гэсэн ерөнхий үзэл баримтлаа батлаад тэрнийхээ дагуу холбогдох хууль тогтоомжинд нь гардаг. Тэгэхээр одоо тулгуур баримт бичгүүдийн нэг нь яхах аргагүй үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал гадаад бодлогын үзэл баримттай байга юм. Өнөөдөр бидний одоо ярьж байгаа сэдвийн хүрээнд бол жишээ нь манай аюулгүй байдал гэж юу нэ аюулгүй байх гэж ямар ойлголтоо хэлж байгаа юм бэ? Гэхдээ Монгол улсын үндэсний язгуур эрх ашиг сонирхолд нийцсэн. За энэ дотор одоо шинэ язгуур ашиг сонирхол гэдэг дотор ард түмэн соёл иргэншлийн оршин тогтнох уу асуудал тийм ээ. Тусгаар тогтнол бүр эрхт байдал, газар нутгийн бүрэн бүтэн байдал, халдшгүй байдал, үндэсний өв нэгдэл, үндсэн хуульд байгуулалтын аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдал. За дээр нь экологийн тэнцвэртэй байдлын асуудлуудыг энэ бүгдөөрөө нийлээд Монгол улсын язгуур эрх ашиг байна гэж ингэж тодорхойлсон байдаг. Тэгээ энэ язгуур эрх ашиг хангагдаж байх гадаад дотоод таатай нөхцөл бүрдснийг
үндэсний аюулгүй байдал гэж ойлгоно гэж энэ үзэл баримтлал заасан байдаг. За тэгээд энэ дотор бас ер нь гол одоо анхдагч нөхцөл нь юу юм бэ? Аюулгүй байдал гэхээр ерөөсөө тусгаар тохиолдлын асуудал бүр эрэхт бие даасан асуудал дээр нь төрийн байгууллагын олон нийтийн одоо ард түмний нэгдмэл байдал асуудал. Энэ анхдагч нөхцөл бүрдчихэж одоо манай аюулгүй байдал хангалтна гэж ингэж тодорхойлсон байдаг. За гол баталгаа нь юу байх юм бэ? Монгол улсын хувьд ерөөсөө төрийн ардчилсан тогтолцоо байна. Хүний эрхийг дээдлсэн, нийгмийн тогтвортой байдлыг хангасан, хууль одоо дээдлэх ёсыг эрхэмлсэн энэ төрийн байгууллал буюу парламентын засаглал ардчилсан тогтолцоо бол манай үндэсний аюулгүй байдлыг хангах гол одоо нөхцөл гэж ингэж албан ёсоор заасан байдаг. Тийм ч учраас одоо жишээ нь одоо үндсэн хуультай холбоотой асуудлууд яригдах, за гадаад дотоодтой холбоотой асуудал яригдах, за ялангуяа сүүлийн үеийн дэлхийн дахин дүрмж байгаа дайн байлдааны асуудлууд, геополитикийн янз бүрийн өөрчлөлтүүд гарч байгаа, их гүрнүүдийн хоорондын зөрчил хурцж байгаа энэ үед бидний хамгийн түрүүнд яригдаад яагаад яригдаад байгаа юм бэ гэхээр ардчилсан тогтолцооны тухай асуудал парламентын тогтолцоо яагаад яригдаад байгаа юм гэхээр яхарахгүй л одоо бид нар төрмөө нэгдмэл доктортой бодлоготой байж ийж энэ аюулгүй байдал хангагдана тэрийг хангах үндсний нийтлэг язгуурах их сонирхлоо хангаж байх төрийн тогтолцоо бол ардчилсан тогтолцоо бий парламентын засаглал гэж асуудал хөндөгдөх болгонд яриад байгаа юм цаана энэ байна. Энэ зүгээр нь цаасан дээр бичсэн дээр ч биш өнөөдөр юусэн манай амьдралын бодит нөхцөл байдал бол парламентын засаглал зүгээр Монгол улс өөр ямар нэгэн засаглалын хэлбэрийг цаашаа сонгоод явбал тусгаар тогтнолоо тогтолтой аюул учруулна, эмзэг байдалд хүргэнэ, тогтворгүй байдал үүснэ, гадны төрлийн нөлөө давтна гэсэн энэ том агуулгын үндсэн дээр л энэ үзэл баримтлууд гарч ингэ том ялгдчих явдаг. Би зөвөрөд яг үгсгээр нь хэлэхэд бол юм. Тийм байна. Тэгээд энэ үндэсний аюулгүй байдлын зөвлөлгөөд одоо гурван гишүүдтэй юм байгуулах байдаг. Энийний үүрэг зорилго юу вэ? Энэ одоо ингээд одоо засгийн газар ч гэдэг юм уу, их хурлч гэдэг юм уу, тийм үүрэг даалгавар өгөх тийм эрхтэй байгуулга уу? Уг нь тэр шийдвэр нэг зөвлөмжөөр гардыг гэсэн тийм ээ. Тэгээ энэ минь одоо яадаг юм бол ер нь ингээд төрийн байгууллага, төрийн тогтолцоон дотор бол гадаад бодлого аюулгүй байдлыг хангах ажлыг удирдах зохион байгуулах үйлдвэрлэх үүрэг эрхтэй хэд хэдэн бүтэц хэд хэдэн байгууллагууд байна. За жишээ нь Монгол Улсын их хурл хамгийн дэдэлт нь гэж төрийн бодлого тодорхойлох гол байгууллага. Үндэсний аюулгүйн зөвлөл байна. Үндэсний аюулгүйн зөвлөл бол өөрөө Монгол Улсын ерөнхийлөгч Улсын их хурлын дарга, Монгол Улсын ерөнхий сайд гурваас бүрддэг дараа тусгай ажлын аппараттай ийм байгууллага байна. А Монгол Улсын ерөнхийлөгч ахалдаг болоо даргалаад үдэрдэд явждаг. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн одоо ажиллагааны үндсэн хэлбэр нь хуралдаан. За тэр гурван хүн хуралдаад тодорхой асуудал дээр санал нэгдээд ийм тийм чиглэлээр бодлого чиглэл гаргахыг үл тэрнийхээ зөвлөмж гаргаж байгаа. За энэ дээр бас хүмүүс янз бүрийн ойлголттой байдаг. Зөвлөмж гэхээр энэ одоо цаавал хууль шиг билжих хэвээр эрхийн акт мөн үү биш үү? Зохицуулт мөн үү биш үү? Товчхон ойлгоход бол энэ бол хууль биш. Гэхдээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөс гарч байгаа шийдвэрүүд бол улсын их хурл дээр засгийн газар дээр яаж дэмжигдэх нь гэдгээсээ болж хэрэгжилт нь хангагддаг. Хэрэгжихгүй ч бай, хэрэгжихгүй ч бай. Заавал үйлөх асуудал биш. Тэндээс гарч байгаа бодлогод бол үндсэндээ бол тэр гурван хүний санаа нэгдсэн зүйлүүд гарна гэсэн үг шүү дээ, тийм ээ. За энэ дотроос онцлоод хэлэхэд жишээ нь Монгол Улсын ерөнхийлөгч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн даргаийнхаа хөвд биш, Монгол Улсын ерөнхийлөгчийн хөвд ямар нэгэн зарилга гаргаж болдог. Хууль тогтоом нийцсэн байх ёстой. Гэтэл тэр хууль, тэр зарилгыг зарилгад Монгол Улсын ерөнхий сайд гарын үсэг зурснаар ерөнхийлөгчийн зарилга хүчин төгөлдөр болдог. Энийг бас хүмүүс хэлэх нь зүйтэй юм байна. Тэгэхээр эндээс бол тэр байгууллагуудын бас хин ямар эрх хөрөхтэй гэдэг нь нэлээд тодорхой харагдж байгаа тийм ээ. Тэгэхээр эндээс бол одоо аюулгүй зөвлөлөөс бол зөвлөмж гаргана. За аюулгүй зөвлөлийн гол одоо үүрэг бол
энэ үндэсний аюулгүй байдлыг хангахтай холбоотой байгууллагуудын бүл байгууллагуудын үйл ажиллагааг хооронд нь уялдуулах, зохицуулах ийм стратеги тактикийн асуудлыг гаргадаг ийм байгууллага юм байна. Шууд хэрэгжих одоо тогтмол шийдвэрүүд биш, стратеги тактикийн үүд энийг гаргаж өгдөг тийм ээ. Тэгээд тэрнийх нь дагуу зөвлөмж гараад тэргээр нь холбогдох байгууллагууд нь зөвлөмж гарна, тэрнийхээ дагуу тэр зөвлөмжийг биелүүлэхтэй холбогдсон бас тодорхой дүрм журмууд гардаг. Ялангуяа төрийн тусгай байгууллагууд, аливаа байдлыг хангах тусгайлсан чиг үүрэг бүхий байгууллагууд гэж байна. Одоо цэрэг, арим, хэлийн цэрэг, хил гайл гэл олон байгууллагууд гэдэг. Эднэртэй холбоотой үйл ажиллагааг нь уялдуулах дүрм журмуудыг бол тэндээс гаргана. Түүнээс яг тэр байгууллагуудын бас дотоод ажилд нь ороод удирдлага бол биш юм байх. Шууд удирдлага биш. Ийм учиртай. Тэгэхээр энийг бас ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хуралдаанд эсвэл ажлын албаных нь хуралдаанд бас ийм тусгаарсан чиг үүрэгтэй байгууллагууд хамтарч оролцоод яаж өөрсдөө өөрснийхөө хуулиар ногдуулсан үүргийг биелүүлэх үү гэдгийн зэрэгцээгээр хоорондоо яаж үйл ажиллагаа нь уйлдж явах вэ гэдэг тэн дээр ярилцаад тэрний дараа гаргасан дүрм журмын дараа үйл ажиллагаа явуулдаг юм чирмтэй. Аа баярлалаа. Тий за одоо эндээс үндслээд одоо нэг цонхны бодлого гэж юм гарч ирж байгаа юм. Одоо манайхан тэгж өөрсдөө ярьдаг. Ялангуяа үндэсний аюулгүй байдал дээр гадаад бодлого төр бид нар нэг цонхны бодлоготой шүү гэж. Энэ маань одоо ямар учиртай байдгийг энэ энийг одоо ерөнхийлөгчийн төвшөнд ярьдаг юм уу? Одоо засгийн газрын төвшөнд, их хурлын төвшөнд ярьдаг юм уу? Энийг одоо гадаад бодлогыг аюулгүй байдлыг одоо хэн дуртай нь яриад байдгүй юм? Яриад байхгүй тулд тийм ээ нэг цонхны бодлого гэдгийг гаргасан байх. Тэгээ энэ одоо аль хүрээ зогсдгийг одоо их хурлын гишүүд нь ярьж болдог гэдэг үү? Яамны сайд нь ярьж болдог гэдэг үү? Яамны газрын дарга нар мэрэгчлэнгүүд ярьж болдог гэдэг үү? Энд дээр би танаас тайлбар сонсъё. Үндсэндээ Монгол улсын энэ язгуур эрх ашгийг хамгаалах аюулгүй байдлыг хангахтай холбогдсон гадаад бодлогыг бодлын одоо гол барим бичиг тодорхой гаргадаг бодлого тодорхойлдог газар нь улсын их хурл. Улсын их хурл. Улсын их хурлаас гол чиг бодлогууд гарна. Эний дагуу хууль тогтоомжууд гарна. Энэ хууль тогтоомжийг гадаад бодлогыг зангидж одоо өөрөөр чинь хэлдгээр нэг цонхоор нэг дугуур дугуурч байх, дугуургаж байх гол үүргийг бол гад харилцааны яам буюу гадаад харилцаа эрхэс хариуцсан төрийн захиргааны төв байгуулах хариуцдаг. За Монгол улсын ерөнхийлөгч бол улсаа төлөөлж гадаад бодлогоор улсаа төлөөлөх эрхтэй. Мөн одоо гэрээ хэлцээр гадаад улсуудаа байгуулах эрхтэй хуулиар. Гэхдээ улсын их хурлтай зөвшөлдсөж буюу улсын их хурлаас гаргасан бодлогын хүрээнд л ерөнхийлөгч Монгол улс ийм байр суурьтай байна гэдэг албаасаар улсаа төлөөлж ярихаас биш хувийнхаа бодол сонлыг тэнд яриад би бодолтой байгаа учраас энэ бол Монгол улсын бодлого гэж ингэж ярих тийм ихсэн боломж бас байхгүй л дээ. Тэгэхээр нэг цонхны бодлого гэдэг бол ерөөсөө бүх шатны төрийн байгууллагуудаас дээр нь одоо нутгийн өөрийн удирдах хэсгийн байгууллагуудын зүгээс гаргаж байгаа аливаа шийдвэр тогтоол юмнууд бол Монгол улсын улсын хурлаар батлагдсан гадаад бодлогын үзэл баримтлал энэ чиглэлээр гарсан хуулиудын хүрээнд байх ёстой. Бие бие дааж хүн болгон байгууллага болгон би Монгол улсын гадаад бодлого ийм байна гэж яриад байж болохгүй л гэсэн ийм ойлголт. Жишээ нь та асууж энэ сая хин яаж дугуурвал тэрийг Монгол улсын гадаад бодлого гэж ойлгох юм бэ гэж. За ерөнхийлөгч бол их хурлаас зөвшөлдсөд одоо харилцан тохиролцсон эсвэл гаргацсан бодлогын хүрээнд ярьж байгаа юм уу? Ерөнхийлөгчийн ярьж байгаа юм уу шууд. Гэхдээ нөгөө зөвшөлдсөөр тохирсон юм а ярьж байгаа зүйл энэ Монгол улсын гадаад бодлого байна гэж болно. Монгол улсын гадаад хэргийн сайд мөн ингэж ярьж болно. Монгол улсын ерөнхий сайд ярьж болно. Монгол улс. За бусад субъектүүд бол чиглэл чиглэлээрэл манай одоо жишээ нь сайд гэхэд манай яамны зүгээс одоо ийм юм бодлого барьж байгаа. Энэ нь өөрөө Монгол улсын ерөнхий гадаад бодлогын хүрээний багтж байгаа юм гэдэг чиглэлээр яривал тэр салбар төлөвлөж ярьж ийн гэсэн ба зүгээр тусгайлан ирэх болгосон болвол би одоо Монгол улсын засгийн газрын шийдвэрээр юм улсын хурлаас гарсан шийдвэрийн дагуу Монгол улсын гадаад бодлогын энэ асуудлаар ийм чиглэл
ийм бодол баримтлаж байгаа гэдгийг хэлвэл нэг өөр хэрэг. За мэдээж элчин сайднар бол бас мөн гадаад явцтайгаа харилцаад улсынхаа бодлогыг тухай тухайн газар илэрхийлээд явах юм хэрэгтэй. За улсын хурлын гишүүд бол хувийнхаа байлсуурыг илэрхийлнэ. Эсвэл бол мөн одоо за манай их хурлаас гадаад бодлогын ийм асуудлаар ийм чиглэл гарсан. Энийг бол манай гадаад бодлого гэж үзэж байгаа маа гэдгээр нөхөс миний хувьсаа бодож байгаа юм гэж ярьж байгаа зүйл бол юм улсын гадаад бодлого шүү гэж ярихгүй л тийм те. Адилхан ямар ч субъект тэг дураараа өрсөснийхээ бодсон сансныг юм бол улсын гадаад бодлого шүү гэж ярьж болохгүй. Аа хэрэг одоо цаа талда буруу ойлгогдсон бол тэр цаатлын буруу ойлгосны л одоо юу болдгийг өрдөн болчихно. Шүлэг зүгээр энийг би яах гэж асуусан гэхээр одоо шүлэг зүйн Орос Украиний дайнтай холбоотой за манай төрийн бодлого гэд бол төтгөлдсөн хариу өгсөн гэд ингээд төрийн бодлого нь ойлгомжтой байсан. Тэгсэн зарим улсын их хурлын гишүүд нь одоо Оросын талыг буруутгах ч гэдэг юм уу тийм ээ. Украиний талыг дэмжих тийм байр суурь илэрхийлж байна лээ гишүүд. Нөгөө талаар ч байна. Зарим нь болохоор одоо Украинд дураатай ингээд байна. Энэ бол зөвхөн байдлын асуудал. Тийм энэ бол улсын их хурлын гишүүн парламентын гишүүний одоо хувийн байр суурийг илэрхийлж байгаа л асуудал. Энд бас давуу тал байна. Яг ийм нөхцөл ялангуяа манай нөхцөлд юу гэхээр Монгол бол арчилсан ус тийм ээ. Улсын хурлын гишүүд нь байтугай иргэдэн үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхтэй хүм болгоо янз бүрийн байр суурьтай байж болно. Тэрүүнийг илэрхийлгээд явж байхад бол хурл дээр хүртэл тийм яаж гудамжинд гараад жагсаал хийж юм тийм ээ. Энэ бүхэн бол манай л одоо арчсан нийгмийн дэвхэн давуу тал Монгол улсын иргэд үхэлэх үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхээ эдэлж байгаагийн нэг хэлбэр. Ингэж байгаа нь бас өөрөө одоо жишээ нь гадаад ертөнцид дохоо ямар дохоо гэж нөхөр Монгол улс нэрээ арчилсан юм байна. Нэг газраас нэг юм бүх юм азангатай чийтэг ингэж байдгүй уусан байна. Энэ эрхчлөлөг эдэлдгийм юм байна. Хүний үндсэн эрхчлөлөг дээжсэн тийм төрөнд төгтөлцөөтэй уусан юм байна гэдгээ харуулж байгаа. Гадаад улсад за бид нар бас янз бүрийн шугамар ингээл гадны хүмүүстэй уулзчихил байна л да. Аа манай нөхцөл байдлыг бол их сайн ойлгож байгаа. Одоо бид нар сайхан жишээ нь би нэг төлөвлөгчийн бүрэлдэхүүн дээр Германд альчлалд оролцоод ирсэн. Засгийн газрын гишүүд, парламентын гишүүд ирэх болж байгаа намын өдрөдгөл ингээл олон хүмүүстэй уулзсан. Тэгэхэд бол үнэхээр Монгол улс арчсан төгтөлцөөтэй арчсан болсон байна. Яг юунаас ч бид нар хийж чадж ирэхээр тухайлбал одоо энэ Орос-Украины хоорондын болж байгаа үйл явдал дандаждтай холбоотой асуудлаар янз бүрийн үзэл бодол байж байна. А төрийн бодлогоч нь бол ерөөсөө угаасаа манай гадаад бодлого бол инхийг эрхэмсэн олон тулгуурт ийм чиглэл баримжааг баримтлана гэсэн юм заалттай төрөвчийн гадаад бодлого үзэл баримтлал дээр. Аливаа асуудлыг аль болохоор инхийн шумаар яриа гэрээ хэлцээрийн шумаар шийдвэрлэх ёстой гэдэг юм зарчмын бодлогын байна. Улс тэгэхээр ямар нэгэн асуудлыг цэргийн хүчээр, зэрэг зэвсгийн хүчээр, дайвалтын хүчээр шийдэхийг дэмжих тухайн асуудал Монгол улсад байхгүй. Бид өөрснийхөө барьж байгаа өөрснийхөө улсын бодлогын хүрээнд л аль болохоор их тайван замаар яриа хэлцэлийн замаар шийдчих ёстой гэдэг юм байр суурь дээр л байж байгаа. За тэр төдгөлцсөн төдгөлзээгүй тухайн асуудал бол тэр тодорхой асуудлаар нэгдсэн үндэсний байгууллага дээр жишээ нь тогтоол гарах гэж санал бас. Тэгэхээр энэ дээр бол за яг хөө дэлхийн ихэнх улс орнууд бол Оросын байр суурийг буруушаасан энэ тогтоолд талд санал өгсөн л дөө. За манайх бас нэлээд олон энэ дотор нөлөөх орнууд 30 хэд улс байсан 35 6 тий төдгөлцсөн юм байр суурьтай байна. Энэ бол бас л бидний барьж байгаа нөгөө ерөнхий Эхдүү цайлгүй байдлынхаа нөхцөл байдлыг бодсон ч тэр оршин тогтгоны нөхцөл байдлыг бодсон ч тэр ерөөсөө гадаад бодлогын үзэл бодлыг бодсон ч тэр бид бол дайныг дэмжихгүй гал зогсоохыг одоо эрхэмлж байгаа. Гэхдээ яг ийм аль нэгэн талын зүвтгсэн юм бууршсан ийм тогтоол тэр бол төдгөлцсөн байр суурь баримтлана гэснээ л илэрхийлсэн тэр. Энэ яг үнтэй холбогдсон энэ асуудалтай холбогдсон нэг ийм
нэг үйл явдал над санаанд орж байгаа юм. Илмэгт орж ерөнхийлөгч байхдаа одоо нүби энэ төр дээрээс бид нэр төвийгсах улс болно ч үлөө болцсон ч үлөө нэг тийм мэдгэл хийсэн. Тэгээд энэ маань одоо тэр үедээ яасын дээр одоо бараг л их хурл мөрлтэйгээ нэг сайн тогтолцоогүй тийм хэлц юм уу одоо тэгээд нэг тийм болсон тий та тэр төлөө нэг тайлбар өгөөч. Тэгээд энэ бодлоор яваагүй тийм Монгол улсад. Тий тэгэхээр би түрүүн одоо гадаад бодлого аюулгүй байдлын үзэл баримтлалд манай байр суурь аливаа асуудлаар ямар байх вэ гэдэг талаар ингээд ийм юм байна гэж заацсан тийм ээ. Заацсан байгаа хэлсэн. Эднэр дотор одоо жишээ нь төвийг сахих гэдэг үг байхгүй л дээ. Нэгдүгээр эн хоёр баримт бичиг маань усад энтэй холбогдсон хууль тогтоомжууд болохоор яг л энэ үжил баримтлахын хаврын гарч ирэн тэнд дотор айланд нь ч Монгол улс одоо швейцар руу гадал төвийг баримтласан бодлого байна гэсэн үг байхгүй. Аа ерөнхийлөгч маань тэр үед очоод нэгдсэн үндэсний байгууллагын дээрээс бид нар ийм төвийг сахсан бодлогыг баримтлах улс болно гэдэг хэлсэн байдаг. Нөгөөдхөө энд урчилж гадаад яам дээрээ засгийн газар дээрээ улсын хурл дээр ярилгуугаар очиод хэлсэн байсан. Энэ нь өөрөө биднийг бас нэг Монгол улсын төрийн тэргүүндээ очиод хэлчихээс чинь бид нар шууд өө наадах чинь бол манай юм байхгүй шүү гэж хэлэх хэцүү. Тийм учраас засгийн гадраас бас тухайн үед нь ер нь энэ асуудлыг судалж үзэх зүйтэй юм байна гэсэн. Би одоо санахгүй тогтоол гарлуу засгийн гадрын хурлааны тэмдэглэлээр гарлуу ингээд тухайн одоо тэргийн сайд арилгахлуулаад энэ асуудлыг бас нэлээд их судалж үзсэн. Олон талын хилцүүлгүүд явуулсан. Дипломатиудын дунд, аюулгүй байдлын судалгаа явуулдаг байгууллагуудын дунд. Тэгээ энэ ингээд явсаар байгаа. За тэгээд ерөнхийлөгч юм аач хугацаа дууссан. За ерөнхийдөө өнөөдөр хэдийгээр албан ёсны шийдвэр гараагүй ч гэсэн яг одоо бид нэр төвийг сахсан. Дахиад хэлэхэд одоо швейцар ш юм уу? Ийм улс болно гэж хэлэх нөхцөл байдал одоо бүрдээгүй байна гэдэг юм уу? Эсвэл тийм тийм нөхцөл бүрдэг байна гэсэн ерөнхий ойлголт төр хилцүүлүүдийн донд явсан учраас авар явандаа энэ санаачлага байсан да зогссон гэж би бол тэгж ойлгож байгаа тийм. Тэгвэл одоо яг энэ олон улсын байдал энэ Украин Орсын дайны фон дээр харахад одоо бид нэр эргээд энэ яг энэ төвийг сахих бодлого маань бодлого гэдэг хэрвээ тийм шинээр гаргаж тавьж энийг тэг зарлуул яасын гэсэн зүгээр хувь иргэний миний бодол нь энэ дээр таа юу гэж байна. За бид нар одоо энэ эдэн талаас чинь ингээд шахаад байна шүү дээ. Манаадлыг дэмжгүй, танаадлыг дэмжгүй гэл. Тийм. Уу яг хөө энийг би ер нь манаа нөхцөл байдлыг бол аль хэдийн нэг сайн ойлгож байгаа гэдэг хэлсэн. Тэгэхээр би одоо өнөөдрийн байдлаар яг учиргүй их цаа хэрв та нарыг яг л бидний тал дуурахгүй бол тэгин шүү гэж шүгсэн бол одоохонд алах байхгүй. Миний мэдж байгаа яг тийм хурцар тавьсан асуудал. Мэдээж одоо улс болгон Улаах косын өрсөсөнийхөө санаа бодлыг дэмжлэх тэр талын ил талд одоо яриа танилцуулгын хийх юмуд бол явуулгүй яах вэ? Гэхдээ одоо дахиад хэлэхэд бид нэр үзэл баримтлалтаа тодорхой хэмжээгээр ярьж яаж их олон талаас нь хилцчихэж одоо сая өөрөчлөлт хийдгээр бид нэр энэ нөхцөлд яах вэ гэдэг тийм эрсдэл шийдвэр гарах юм бол их олон талаас нь ярьж яаж шийдэх ёстой асуудал юм байгаа юм. Яг одоогийн хүчин төрлөөр мөрж байгаа дахиад зүгээр сануулж хэлэхэд манай гадаад бодлого аюулгүй байдлын үзэл баримтлал дотор бол юм байхгүй гэдэг чинь Монголын төр өөрөө аль биесээр ямар нэгэн тийм суур бодлого гаргаагүй байна. Тэгэхээр хин нэг юм уу одоо засгийн газар ч юм уу аль нэг зүгээс яг өнөөдрийн байдлаар бид нар ийм биннээсээ гадсан юм хэлэх бол бас болохгүй юм. За тэр баримт бичгээр маань бас нөгөө нэг юм залт байдаг те. А хоёр өршөлтөө одоо энэ тэнцвэрхэн харилцсанаа. За тэгээд гурав дахь өршөлтөө юу гэдэг үлээд. За энэ дэр ер нь гурав дахь өршийн бодлого гэж Монгол улсад байдаг. Энэ талар манай айлгой байдлынч тэр гадаад бодлогынч тэр үзэл баримтлалт бол хоёр хөрш Орос албаны ус бүгд амлахад тодорхой энэ тэнцвэртэй харилцсан ашигтай хамтран ажиллах энэ бодлогыг энэ тэргүүнд нь 58 бүрэн заасан байна. Үүний зэрэгцээ одоо үнэт зүйлс өөрөө холбоотой арчилсан хөгжилтэй улс орнууд гэх тухайлбал одоо Америк нэгдсэн улс, Япон, Европ холбоо, Солонгос, Энэтхэг,
түрк, зэрэг гэж ягаад ийм улс орнуудтай бүх талын хамтын ажиллагааг хөгжүүлнэ гэсэн ийм бодлого байдаг. Тэр үүтер улсын нэрийн цаас байдаг. Улсын нэрээр байгаа тийм. Гэхдээ зэрэг гэсэн үгээс ард нь байгаа тийм. Хин янз бүр үйлч тийм. Энэ ерөөсөөр гол цаас санаа мэдээж одоо Монгол улсын газар нутгийн аваад нүгэд явахгүй. Энэ хоёр дэлхийн бодлого тодорхойлдог хоёр том улсын хооронд ошин тогтнодгийн хувьд энэ хоёртой энэ төрлийн нарсаг харилцаатай хүмүүсийн амин чухал асуудал гэдгээ тодорхойлоод дээр нь зөвхөн энэ хоёроо хязгаарлахдаггүй бид нар болсон улс орнуудтай арчилсан үнийн эрх хэрэгчлэл дээдлдэг энэ улс орнуудтай мөн харилцаатай байна, эдийн засгийн улс төрийн харилцаатай байна. Энгээрээ за бүр ингээд нарийнвчлаад ирвэл жишээ нь одоо хөрөнгө оруулалтын асуудал бид нартай сайн харилцаа байгаад бид нар эргээд яаж бидэнд тустай гэмтээ байх юм гэдэг асуудал гарна шүү дээ. Тэгэхээр мэдээж улс төрийн дэмжлэг бол манад байнга байдаг энэ улс орнуудаас. За ер нь тодорхой хэмжээгээр Монгол улсыг 90 оноос хойш энэ шин тогтолцоо шилжснээс хойш маш тууштай дэмжиж ирсэн улс орнууд байна. Японоос эхлээд тийм ээ. Япон, Герман, Америк нэгдсэн улс. А дээр нь эдийн засаг энэ улсуудтай эдийн засгийн хамтын ажиллагаа өрнүүлж Монгол судын ийм гурвандагч хөршийн орнуудаас шууд хөрөнгө оруулалтыг татхал бол онцгой чухал ажил багталтай гэж бас үздэг. Нэгэнт энд нь хөрөнгө нөрөөд ирсэн улсууд бол за бүр юуны төрөнд дор хаяж гэхэд өөрийнхөө хөрөнгө мөнгөний хоноос өөрийнхөө эрх ашигын төлөөс явган тэрэн давхар Монгол улсын одоо аюулгүй байдал гадны дотны улсуудтай хамтарч ашин тогтмол аюулгүй байдлыг хангахад оруулах нэгэн чухал хүчин зүйл гэж ингэж үздэг. Тийм учраас энэ гурав төгсшийн бодлого бол манай одоо гадаад бодлогын энэ толгойн гурав чулууны нэг гэж хэлж байна. Тийм. За энэ үндэсний аюулгүй байдалд зэвсэгтүүчин маань одоо ямар үүрэгтэй гэдэг юм. Та бол сайд байсан юм шүү дээ, тийм. Тийм, ер нь ач хамгаалахын үзэл баримтлал гэж бас баримтчихгүй. За энэтэй холбогдсон бас одоо зэвсэгтүүчин тусгай авчны байгууллагуудын үйлчлэлээр зохицуулсан хуулиуд бий. Ер нь Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгтүүчийн ерөнхий командлагчийн шийдвэрээр баталдаг цэргийн номлол гэж баримтчихгүй. Энэ бол бас нууцтай авдаг тийм баримтч. За энэ бүх баримтчгуудыг ингээд нэгтгэхэд хэлвэл ер нь манай батлан хамгаалах тогтолцоо бол одоо бас гурван тулан гурван чулуун дээр тогтж байгаа. Тэр нь юуны өмнө оронтгийн хамгаалт гэж ойлголт бий. За би сайд ялбар гүйцэтгэж байхдаа оронтгийн хамгаалтын хуулийг батлуулсан. Энэ бол ерөөсөөр төрийн бүх шатны байгууллага ирээд нөхцөл байдал үүссэн үед бүх нийтээрээ Улсын батлан хамгаалах үйлчлэлд оролцох бэлтгэлийг хангасан байх ёстой. За шаардлагатай үед нь яаж тэр батлан хамгаалах оронтгийн хамгаалтын тогтолцоо ажиллах үед заасан юм хууль. Нэгдүгээр нь энэ оронтгийн хамгаалт гэдэг ойлголт байна. Манайхан бас бол зүйл ийм зүйлүүд ярьдаг л да. Ер нь бид нар угаасаа хүн цөөтэй өвчин чадлын хамс хоёр том гүний дунд орч байгаа хэнтэй нь одоо цэрэг зүсгийн хүчээр байлдаадах юм нөхцөл байдал одоо байхгүй шүү дээ хамс. А ийм тохиолдолд ерөөсөө гол стратегийн гол асуудал байна бол оронтгийн хамгаалт байна гэсэн ийм залт байдаг. Ингээд энэний тогтолцоо нэгдүгээр тийм хоёрдугаар мэрэгжлийн зэвсэгтүчин орж байгаа. За зэвсэгтүчний бүрэлдэхүүнд бол одоо нэгдүгээр зэвсэгтүчин мэрэгжлийн зэвсэгтүчин өөрөө хэлийн зэрэг, дотоодын зэрэг за тэгээд онцгой байдлын байгууллагууд багтдаг. 50 цагт бол тус тусынхаа хавлаар үйл ажиллагаа явуулдаг. А яг одоо онцгой байдлын дайны дайн бүхий нөхцөл байдал үүссэн үед бол бүгд зэвсэгтүчнийхээ одоо нэгцэн удирдлагад ороод явдаг ийм бас тогтолцоо байна. За гурав дахь нь дайчилгааны тогтолцоо гэж байна. Дайчилгаа гэдэг бол ерөөсөө бас л 50 цагт одоо бүхэл төрлийн бэлтгэлээ ингээ хангасан байж байгаад яг хэрэг болсон үед тусгай одоо дохоогоор командаар шийдвэрээр улс орныхаа бүхэл нөөц болцоо батлан хамгаалах чиглэлдээ дайчлах
энэ тогтолцоо хэлж байгаа. Энэ гурван гурван шалган дээр манай Атлант тогтолцоо оршин тогтнож идэг. За яг зэвсэг төчний тухайд гэсэн асуултын хувьд бол Атлантлах үйлчлэл баримтлалын баримтлалд гадны хүчин Монгол улсад зэвсэглэн халдсан. Эсвэл гаднаас Монгол улсад халдсан. Эсвэл одоо дотоод өвмөн самантайгаа улс орноос аль нэг зэвсэгт бүлэглэн ч байдаг юм уу тийм ээ? Монгол улсад нэвтэрч орсон энэ тохиолдол бол зэвсэг тэмцэл явуулах ийм өргөтэй. За бүр одоо жишээ нь дай боллоо гэж бодоход зэвсэг төвчний гол үүрэг бол энэ гадны төрөмгийлэг үг нь бол саатуулн зогсоогоо зогсоож улс орны удирдлагад улс төр дипломатын аргаар үйл ажиллагаа явуулах боломжтой хангана гэсэн ийм үгтэй байдаг. Тэгэхээр энийг бол нэг дэлгэрүүлж тайлбарлаад хэрэггүй байхгүй тийм ямар ч байсан л улс төрийн дээд удирдлагад улс төр дипломатын аргаар дэлхийн ертөнциос бусад улс орнуудаас тусалцаа дэмжлэг авах энэ болцоог нь хангаж өг. Улс төр дипломатын үйл ажиллагаа явуулах энэ хугацаа гаргаж өгч саатуул зогсоох ийм үүрэгтэй гэсэн номлолтой зас байдаг. Би нэг иргэнийхээ хувьд нэг асуудлыг ойлгодгүй би тэрийг танаас одоо энэ удаа тодруулъя гэж бодлоо. Энэ зөвсгчлүүчний жанжин штаб гэж байдаг. Тэр нь яг юугаар хариуцдгийг тэр чинь ерөнхийлөгчөөс шууд нөгөө нэг санал ороод гээх хурлаар батлагддаг нэг тийм албан тушаал байна. Батлан хамгаалахын яам гэдээ байна. Энэ хоёрын зааг ялгаа одоо юу байдгийг би тэрийг ойлгохгүй. Яг энэ тогтолцоон дээр бол яг уу батлан хамгаалах тогтолцоо зөвшөөрчний захиргааны удирдлага, мэрэгжлийн удирдлага гэж бас хоёр тустай ойлголт байна. Захиргааны удирдлага талаас нь гэвэл жишээ нь улсын их хурл, засгийн газар, батлан хамгаалах яам төрийн бодлогыг гаргах ийм удирдлагыг улс төрийн захиргааны удирдлагыг хийж байгаа. За мэрэгжлийн удирдлагыг бол зэвсэг төчний жанжин штаб биелүүлж байгаа. Жанжин штабын даргаыг Монгол улсын жанжин штабын дарга оролцож байгаа Монгол улсын ерөнхийлөгч зэвсэг төчний ерөнхий командлагчийн хавьд томилдог. Тэгэхээр энэ одоо жишээ нь яам юу хийдгийг зэв жанжин штаб юу хийдгийг гэдэг юм дээр бол нэг нь бол бодлогын захиргааны удирдлага хийдэг үцэргийн зэвсэг төчний өдөр тутмын үйл ажиллагаанд оролцдог. Яг зэвсэг төчний жанжин штаб бол өдөртний үйл ажиллагаа бэлэн байдлаа хангах, чад тухайн дэвшлүүлэх, сахилах, хариуцлах бүх хариуцлагаа ингээд үүрээд явж байгаа гэдгийг байгуул. А жинь 50 цагт бол зэвсэг төчний жанжин штаб зэвсэг төчнийхээ л хэмжээнд үйл ажиллагаа явуулна. За нөгөө дотоод эдийн засгийн хэлийн цэрэг онцгой байдлын газрын байгууллагууд бол тухайн удирдлага нь өөрсдийнхөө хуулийн дагуу үйл ажиллагаа явуулдаг. А тэгээд дай юм уу дай бүхэн нөхцөл байдал үүсвэл бүгдээрээ зэвсэг төвчний жанжин штаб юм удирдлагын дор ирээд нэгц удирдлагын дор үйл ажиллагаа явуулдаг ийм ялгаатай. Энэ батлан хамгаалах яамны сайд нь одоо илүү эрхтэй юм уу? Энэ жанжин штабын дарга нь илүү эрхтэй юм уу? Эрх үүргэн хууль хуулиар заахтай. Тэргээрэл түүнээс одоо энэ дээр нь тэрэн дор нь гэдэг юм. Жишээлбэл за аялал зөв муугар үү дайм байлдааны үе үүслэхэд батлан хамгаалах юм ямар үүрэгтэй байх вэ? А дайм байлдааны үүслэх зэвсэг төвчний ерөнхий командлагч буюу ерөнхийлөгч. Тэгээд орлогч нь батлан хамгаалахын сайд байгаад тэгэж жанжин штаб нь шууд нөгөө зөвхөн үйл ажиллагааны удирдлагад явагдаж байгаа. За 50 цагт бол дахиад хэлэхэд бол бодлого гаргана, түүнийхээ хэрэгжилтэнд хяналт тавина, хөгжлийн асуудал хариуцна, зөвхөн тийм ээ. А жанжин штаб нь бол яг өөрөө зэргийн мэрэгжлийн ажиллаа, удирдлагын ажиллаа хийгээд явагдаж байна. А Монголын зэвсэг төвчин одоо өөр улсын хил давж байлдах тийм боломжтой юу? Тийм боломж байхгүй. Тийм намлалч байхгүй, тийм сонирхолч байхгүй, тийм бодлогоч байхгүй. Зөвхөн бид нар бол шаардлагатай хамгаалах үүрэгтэй. За мөн
одоо дэлхийд дахин явж байгаа инхийг дэмжих ажиллагаанд оролцох үүрэгтэй. А тэрийг бол тэр бол дайм байлданд ер нь манай инхийг дэмжих ажиллагаанд оролцож байгаа ажлууд бол тий би тэр хоёрын цаагийг л асуух гэдэг л дээ. Хэрвээ тэр гадны нутагт очиж байлдах хэрэггүй бол инхийг сахиулах үйл ажиллагаа нь манайхан оролцдог тийм ээ. Тий. Оролцох оролцохдоо маш ихтэй оролцдог. Одоо дэлхийн 100 хэдэн орн дотроос манайх одоо бараг 20 жагсаж байгаа бах. Инхийг дэмжих ажиллагаанд зэрэг хандивлагч орнууд гэж байдаг. Юу бүх орн тодорхой хэмжээгээр оролцож байгаа. Энэ дотроос одоо оролцож байгаа хүнийхээ тоо идэвх чадах үр дүнгаараа бол Монгол улс ихтэй үр жагсдаг. Гадаадад өөрөг үйлүүлж байгаа монгол зэргүүд бол ямар нэгэн тийм одоо гадны улсын нутаг дэвсгэр дээр байлдааны үйл ажиллагаа явуулж байгаа биш. Зөвхөн инхийг дэмжих, сахиулах за тодорхой хэмжээгээр бас сургалт цаад улсынхаа хүсэл дээр сургалт явуулах ийм ажиллагаанд л оролцдог. Тэр дайм болж байгаа байлдааны зогсоохч гэдэг юм тий. Жишээлбэл тэр Ирак руу одоо Америкт автлахад манай зэрэг орсон шүү дээ. Тэр чинь үнийн нутаг дээр байлж байгаа асуудал биш үү? Манайх бол дандаа хамгаалтанд явдаг. Яг байлдааны ажиллагаанд орж байгаа. Одоо жишээ манайх Америктай, Германтай, Польшотой хамтарч ажиллаж байна. Тэгэхэд бол за тэр НАТО-гийн орнууд эвсийн зэргүүд нь бол байлдаад явцсан юмнуудаа байлдааны ажлыг хийдэг. Манайх цэ хамгаалтуудын хариуцдаг. Яг тэгтээ яг өөрсөнд тулгуулсан одоо аюул тулгуур бол бас нэг зүйл үндэсний байгууллага тэр олон улсын эвслүүдийнхээ дүрм журмын дагуу өөрийгөө хамгаалах юм уу гэж хэл явуулгүй яах вэ? Явуулчих байсан тийм ээ. Тэгэхээр ялган тэнд байгаа. Тий, за хоёлаа энэ гадаад бодлого аюулгүй байдлын баталгааны тухай нэлээ ярилаа. Энэ дээр та одоо нэмж хэлэх юу вэ? Би танаас энэ үндсэн хуулийн нэмж төрчлөлийн талаар бас нэмж асуух гэж бодсон. Тэгээ түрүүн би хэлсэн ерөөсөө манай энэ аюулгүй байдлын баталгаа юу юм бэ гэхээр ерөөсөө манай ардчилсан тогтолц. Тэгээ хүний эрх хэрэгчлөө хууль дээдлэхээ зарчим тулгуурласан энэ доктортой байдлаа хангасан төрийн ардчилсан тогтолцоо гэдэг нь бид парламентын засаглал байдаг. За манайх шиг ийм нөхцөл байдалд оршдог улсын хувьд бол хин ямар үед ямар шийдвэр гаргаж яана гэдэг бол онцгой чухал ачаал багталтай зүйл тийм ээ. Тэгэхээр зүгээр хоёлаа ингээд бодоод үзэл дээ олуулаа ярьж байгаа шийдвэр гаргахын зүгөө эсвэл нэг хүн шийдвэр гаргаад явах нь зүгээр тэр цо манах шиг юмзэг болсон юм гэж. Анх Монгол улсын үндсэн хуулийг Монгол улсын баг хурлаар хэлцэж төсвийг бэлдээд улсын их хурлаар хэлцүүлж байх үед энэ тогтолцооны асуудлаар маш их тийм их ярилцсан байдаг. Өөрөө сонирхолж хэлэхэд сая Монгол улсын ерөнхий сайд санаачлаад баг хурал ардын депутатуудын их хурлаар үндсэн хуулийг хэлцэж батлсан бүх оо ярианы протоколыг 12 бот болгоод 12 том бот болгож ингэж гаргасан. Талын өдөр уралцсан шүү дээ. Өө тий. Тэр судалгааны юмуд ороод хүн болгоны хэлсэн үсэд болгоноор ярьсан зүйлүүд орсон. Ингээд уншаад судалж яхад бол маш их нархалтай зүйлүүд байдаг юм лээ. Тэгээд ер нь тогтолцооны асуудлаар их олон удаа ярилцсан, олон янз бүрийн санал гаргасан. Ерөнхийлөгчийн засаглалтаа байх уу, давуу тал нь юу, сул тал нь юу, парламентын засаглалтаа байх уу, давуу тал нь сул тал нь юу гэж ярьж байгаа нэг юм дээр их тойрч ярьсан байдаг. За, аюулгүй байдлыг хангахад аль тогтолцоо нь илүү чухал вэ гэж. А яг шиг хүн болгоо нэг сэдвийн хөндөж ярьсан байдаг. Тэгээ санал ураагаад үндсэндээ тэнцсэн байдаг. Бараг 2 дахин санал ураасан байна. 2 дахин тэнцсэн байдаг. Тэгээ хамгийн сүүлд нь тухайн үеийн ерөнхийлөгч очир утгаар орж ирээд Монгол улсын төргийн тэргүүний хувьд тэр ч өөрөө ерөнхийлөгч гэж байгаа юм шүү дээ, тийм ээ. Ирэх тээ өөрөхтэй юм. Очир утгаар орж ирээд за үндсэндээ хэлсэн үг нь хагарсан байдаг юм тэр протоколоос харах. Монгол улс цаашдаа парламентын тогтолцоотой байх ёстой. Энэ бол манай аюулгүй байдал оршин тогтнохын баталгаа юм шүү гэж. Тэгээд энэ талдаа шийдэгдсэн байдэн. Тэгэхээр яах аргагүй энэ аюулгүй байдлын асуудал бол энэ төрийн тогтолцоотой холбоотой. Аюулгүй байдлын баталгаа нь бол өөрөө
төрөний хэлсэн хүн ирэх хууль дээдлэх ёс тийм ээ тогтвортой байдлаа хангах чиглэлийн парламентын тогтолцоо гэж. За нэг хүний засаглалтаа байсан бол одоо янз бүрийн нөхцөл байдлууд үүсэх үйл явдлууд одоо мэд зөндөл боллоо та тийм ээ. Үчлэр би нөгөө хоёр чухал асуулт орхичход явах гэж шүү тий. Нэгдүгээр нь энэ гадаад үрийн асуудал. Одоо энэ үндэсний аюулгүй байдал занал хийллээ гэсэн одоо их хурлын гишүүд нь ч тэгж мэдгдээд байна. Тэгээд нийгмийн дунд ямар одоо яриа байдгүй хэр энэ өөр гадаад үрийн ч оронд газар нутгаас навчдын гинлээ Киргиз тэгсэн байрсан гэл ийм яринууд явдгийн. Одоо үнэхээр бид нар энэ өөрөө төлж чадахгүй бол газар нутгаас өгөх юм уу? Та энэ дээр нэг тайлбар хэлээч. Тэгээ гадаад үрийн асуудал бол үнэхээр санаа зовох хэмжээнд төрсэн. Энэ бол хүмүүс зөвшөөрч улсын их хурлын гишүүд ч одоо болоны толгой өгдөг асуудал юм байна. Аа. Гадаад үрээс болоод одоо жил болгон бид нарын төсвөх ерөнхийдөө төсөвтэй нэг тийм зарчмын том өөрчлөлт хийж бүтэц агуулгын өөрчлөлтгүй бол хуучин маягаараа яваад дандаа алдагдaltaй төсөв бид нар баталж ийн алдагдaltaй төсөв батлна гэдэг бол өөрөө тэр алдагдaltaй байгаа хэсгээ хаанаас нөхөх вэ гэж яриад тэгэл яригдахаар л зээл авах тухай л асуудал. За буцалтгүй төсөлмжийн асуудал бол үндсэндээ зогссон. Яг тэгвэл одоо 16 он хүртэл бас Монгол улсын эдийн засагч нь их нилээд их тийм өгцөнтэй огцон хөгжиж 15-6% жилийн өсөлт нь хүрч дотоодын нийт бүтээгдэхүүн өсөөд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь орлого нэмэгдсэн интерес болоод бидний буцалтгүй төсөлмж үзүүлдэг байсан улсаар нь за Монгол бол ерөнхийдөө хөгжлийнхөө занд орчлоо. Одоо хүнээс тусламжгүйгээд баатар бариад явах улс биш боллоо. Тэм учраас энийг тусламж үзүүлдэг улсуудын чагсаалтаас хасна гэдэг олон улсууд ингээ хас олуулсан байгуулгууд хасан. А гэтэл энэс хойш нөхцөл байдал өөрчлөгдөд эдийн засаг за тэгээс үлдэн ковид за дахиад энэ таа ингээд их амаргүй болж байна. Тэгтэл бид нар нөгөө төсвөө хуучнараа хийдэг юмараа ингээ хийгээд яваад ярьдаг мөртлөө ойлгож байгаа мөртлөө хийгээд яваад. Энийн одоо ганц миний хувь бодолч биш болоод байна те олон бодлого тодорхойлогч нар юу нийгэмжлэгч үзэж байгаа шүү. Ерөөсөө төсөв ингэж батлагдаад байгаагийн гол шалтгаан нь энэ улсын хурл яаж бүрдэж байгаа гэдэгтэй холбоотой байна. Сонгуулийн тогтолцоотой өөрөөр хэлбэл 76 жижиг тойрог бол хуваачаад ингээд тойргоо сонгосон гишүүн болгон дараагийн тойргийнхоо дараагийн сонгуулийнхаа асуудлыг одоо жижиг жижиг тойрог руу байгаж явах нөхцөл талтал тийшин чангаа нөх асууш одоо нэг мөсөн улс орны ирэх шиг бодсон өнөөдөртөө хэцүү зарим асуудлаа шийдээд орхисон ч гэсэн маргааш өгөөж өгөх тийм юмудад асуудал хангалуулахгүй байна гэж хүмжилж байгаа юм гол шалтгааны юм тогтолцооны асуудал болчиход байгаа. Инхээр уйлдаж өнөөдөр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал ч яригдчихв. Энэ бол зөвхөн өнөөдөр ч яригдж байгаа юм биш. Ер нь за ер нь 92 онд үндсэн хууль баг хурал хоёлаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг яригдчихв. Тэгэхээр одоо нэг газар нутгаа бид нар өгөх юм уу тэр өрнийх хооронд гэдэг асуу. А тий за тэгээ тэрийг ярьж. Ингээ ийм нүзэс болоод өр ингээд ер нь одоо 33 тэрбум. Тий яг нэг өрийн юу гэдэг нэг бий л дээ. Дээд хязгаар гэдэг юм би. Тэгээ тэрэндээ одоо тэрнийхээ хүрээнд байж байна гэж байгаа ч гэсэн энэ бол яхахгүй санаа зовх асуудал болсон. Та нар хэзээ нэгэн цаг ингээд хууль гаргаад нэмэлт юм явуулчихдаг шүү. Тэгээд өөрөө төлж чадахгүй бол газар нутгаа өгөх асуудал. Миний баттай мэдж байгаар өнөөдөр Монгол улс гадаадаас авах зээлийн одоо буцаан төлөх нөхцөлд ямар нэгэн байдлаар хэр өөрөө төлж чадахгүй бол газар нутгаа цаа өгнө гэсэн залт байхгүй. Энэ бол баталгаатай. За тэр бусад улс орнуудын хувьд ямар гэрээтэй байдгийг тэр нь мэдэхгүй бодвол тэр улс орнд хоёр улс орнуудын юм байдаг. Киргизийг тэгж ярьдаг. Би бол жишээ нь тэр гэрээг юу ч үзээгүй. А зүгээр яг ингээд үнэхээр өрөө төлөлд хэцүү болсон. Тэр маргаантай байдаг нутгийн дэвсгэрт нь хятад их идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа тийм юм бол байд юм биш. Би бол Киргизд 2-3 удаа очиж байсан. А чухам яг тастаад газраа өгөө за энэ бол танаа газар шүүгдсэн юм бол би бас одоо тийм шийдвэр гарсан мэдэхгүй. Гэхдээ дахиад хэлэхэд манай хувьд бол одоо өрөө төлж чадахгүй бол газраа өгнө гэсэн болцолтой гэрээ байх.
байхгүй гэдгийг хэл. Зөв би энд бас зүгээр хавчлаад ер нь бол бид нар төс юугүй алдагдлгүй төсөв батлаад бүсээ ястой бүсээ шангалж ягаад жил болгон алдагдлгүй яг л олсон хэмжээгээр зараад яваад байвал өөрөө хурдан төлөх боломж бий л дээ. 80 оны сүүлээр үрмийнүүд ихсэн шүү дээ. Чи баг мэдэх байхаа. Чаушеску байхдаа эхлээд нөгөө социалист лагараасаа жоохон салж бие барих гээд баруун нэг нилийн төвшөд баахан өөр аваа сүлдээ дийлтгэе байгаад тэгээ за ерөөсөө зөвхөн өрөө төлөйгээ дотоодынхаа бүх хэрэглээг танаад хасаад ингээ өрөө төлөөд багдуулж итэл 80 оны сүүл тохиогоод системийн хямрал болоо дээр нь нөгөө өрөө төлцөн чинь бүх мөнгөө шахаад өрөө төлцөн чинь улс нь өрөө бас тодорхой хэмжээгээр хямралд орцсон байсан. Тэр нь нөгөө нийгмийнхэн долгион дээр гарч ирээд энэ чи аюултай хэрэгт болсон нэг шалтгаан тэр шүү дээ. Тэгэхээр би тийм болчихно гэж байгаа юм ба ш. Зүгээр энэний бас нэг талд нь бодох зүйл нь юу гэхээр бид нэр үр төлөх асуудлаач бодох хэрэгтэй юм байлээ. А төсвөө яаж хямхтай хэрэгтэй юмдаа зарцуулах вэ гэдэг нь хоёр талаас нь давхар бодож бас одоо явах хэрэгтэй. Ингэх гэж бид нар уг нь 19 онд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийж засгийн газарт нэлээд их хөвч. Улсын их хурлын гишүүд, улсын их хурлын одоо төсөв мөнгөтэй холбоотой ирхүүдээс нэлээд хассан. Тэгтээ одоо бас тэр дутуу ячиж нэгдүгээр дутуу хийсэн байна. Хоёр тэрний тэр үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийн дагуу гарах зарим хувь тогтоомжууд гарч гүцээг байна. За тэг мөн дээр нь одоо сэтгэлгээний инээсч байна. Одоо бас арилахгүй л байна гэж би хэлэхээр байна. Ягаад гэвэл сая засгийн газраас ерөнхий сайд засгийн газрын зүгээс орж ирсэн нэлээ. Одоо асуудлууд бол төсөвтэй холбоотой тэр нэмэлтийн бодлоготой зүйлүүд бол бас улс их хурлаа дэмжигдсэнгүй л дээ харамсалтай. Тэгэхээр энэ дээр бид нар одоо дутуугаа гүцээ чиг шаардлага байна гэж харж байна. Тэг дараагийн асуулт энэ цөмийн энергитэй холбоотой асуулт. Энэ Монгол улсын аюулгүй байдал гадаад бодлогын талаарх төрөөс баримтлах бодлого гэдэг би танд энэ цөмийн энергитэй холбоотой нэг заалтыг үзэгчдэд би уншаад өгчий гэж бодож байна. 3-ийн 2-ийн 4-ийн 4 гэж байна. Цөмийн эрчим хүчний салбарыг үндэсний ашиг сонирхол энгийн зорилгоор ашиглах зарчим нийцүүлэн хөгжүүлнэ. Цөмийн циклийг хөгжүүлж цацар гэдэгт ашигт малтмлын ашиглалт боловсруулалт, хөрвүүлэлт, баяжуулалт, эрчим хүчний үйлдвэрлэлийг бий болгож бэхжүүлнэ гэж байгаа юм. Энэ хүрээнд би танаас тайлбар авъя гэж үзсэн. Энэ олон томьёолууд маань одоо ер нь бол бид нар цөмийн эрчим хүчийг хөгжүүлнэ, дэмжинэ гэсэн ийм бэхжүүлнэ гэсэн ийм одоо номлолттой улс байна шүү дээ. Тэгээ энэ дээр би танаас тайлбар авъя. Хоёрдугаар нь яг энэ асуулттай холбогдоод энэ Монгол улс руу одоо энэ гадаа дотоодоос нэг баахан цөмийн хаягдал орж ирээд болчлаа гэж одоо нодон уржин байх уу нэг фэйсбүүкээр ч нэг баахан газрын зураг мөрөгтэй төмөр зам амтай нэг юм яваал баахан бас одоо илцүүлэх юм тийм болж исэн. Эндээс энэ талаар би танаас тайлбар авъя. Тэгээ ер нь эрчүүчний бэ даасан байдал бол үнэхээр улс орны оршин тогтнохын хамгийн том баталгааны нэг тийм ээ. Дэлхийн бүх улс орнууд эрчүүчнийхээ айлгүй байдлын төлөөлөлт юм шүү дээ. Одоо эрчим хүч нь өөрөө бие биендээ нөлөөлөх эрчим хүч эрчим хүчний их үүсвэр чинь бие биендээ нөлөөлөх зэвсэг болчиход байна шүү дээ. Тийм ээ. Энэ тохиолдолд энэ том дайнууд ч бүгд л эрчим бүгд энэс үүдэлтэй тийм. Ерөөсөө дайн угаасаа эдийн засгийн бодлогын үргэлжил байдаг юм а гэдэг юм онол ихе тайшаа юм тийм. Аксиа байдаг шүү дээ. Тэгэхээр яг манайх дотроод маргантай л байдаг л та атмын цөм эрчим хүчийг ашиглан хавтоо харгуу гэдэг. Тэгээ миний хувийн бодол бол дэлхийд тэртээ тэргүй энэ чиглэл рүү нэлээ эрчимтэй явж хамгийн найдвартай хамгийн оо нэг байгуулсан байхад хамгийн хямдхан шах үеийн эрчим хүчнүүдийн нэг юм байл шүү дээ. Манайд бол тийм болцсоо байна. Уран байна. Ураана олзурлах, ашиглах асуудлыг бид нар өөрөө одоо мэдээж ойрын ирүүлээд өөрснөө атмын цэцлэх станц барьчих тийм чадвах байхгүй. Тэгэхээр ямар нэг байдлаар энэ тогтолцоонд бас тоглогч болж орох шаардлага бол бий байгаа гэж үү. Тэгээ хариуд нь өөрснөө технологийн ашиглаж аль нэг улстай хамтарч тийм эрчимчний цөм эрчимчний цэцлэх станц байгуулчихвал одоо хэрэгтэй л зүйл гэж би боддог. Шинжлэх ухааны тийшэл явж байна. А тэрнтэй холбогдсон янз бүрийн сөрөг үзүүлэлт бас байдаг.
хэрэгтэй техник хөгжин, технологи хөгжин, сүлийн технологид найдвартай болж байна. А явц дунд нь гардаг зүйлүүд байна. Тухайлбал цөм хаягд. Тийм ээ. Миний мэдчих агаар манайх өнөөдөр ямар нэг улстай албан ёсоор гэрээ байгуулад танаад бий болсон цөмийн хортой хаягдлыг улстай авчирна, буулшна гэдэг гэрээ хэлцэл байгуулсан юм бол байхгүй. Миний мэдчих агаар. Тэгж явсан үйл ажиллагаач байхгүй. А наан чинь их олон төрөл, олон шат амжилт дамжуулаад бид нар ерөн цөмийн ирч мөчийг хөгжүүлнэ гэд заасан ба штэ, тийм ээ. Энэ бол манай бодлого. За ингээд хөгжүүлээд эхлэхэд бол манай дотоодод одоо ашиглаад хөрвүүлээд боловсруулж байгаа явцад бас тодорхой хэмжээний хаягдал гар. А хэрэг гарах юм бол тэгээд өөрснөхөө гаргасан хаягдлыг өөрснөө л аюулгүй хадгалах тухай л асуудал яригдэнөхөөс гаднаас юм уу? Нэгдүгээрт орж ирнэхэд бүр өөр улсаануудаас орж ирнэхэд энэ хоёр хурш маань тэр өөр хондтойг цөмийн хаягдал тэрвэлүүлэл явуулчих зөвшөөрөх үү, тийм үү? Манайх өрсөн цөмийн эрчим хүчин салбартаа уран ашиглах холбоорлох салбартаа идэвхтэй үйл ажиллагаа явуулъя гэж бодоход манай булшиг энэ хоёр улс өөрөөр дамжуулаад тэрвэлүүлэх үгүй юу? Үгүй л гэсэн асуулт хариулт гарна шүү дээ. Тэгэхээр энэ бол би бол ийм л хариулт өгөхөөр байна. Тийм байна. За баярлалаа. Тэгээд одоо таарт таарт байна шүү дээ. Нэг 6 минут үлдсэн. Бишээ. Тийм байна. За таны яриа одоо ингээд сая өөрөө ирэхгүй л ингээд үндсэн хуулийг нэмэлт өөрчлөлт рүү орчлоо л да, тийм ээ. Та тэр үндсэн аягүй байдлыг ярьжсэн чинь ингээд гоо орчлоо. За та тэр улсын хурлын тэр нөө санд боловсруулж дүгнэлт гаргах ажлын хэсгийн гишүүн. Та бүхэн ямар ажил хийе? Улсын хурлаа танилцуулсан байлээ. Энэ талаар цаашд одоо юу яаж явахаар байна? Ямар ямар залтууд дээр юм та бүхэн дүгнэлтээ гаргасан юм? За ер нь нэлээд том жагсаалт цуглаан бол улс төрийн намуудын зүгээс саналуу тавьж जैन. За ялангуяа сүүлд энэ хүн намын зүгээс бас тодорхой шаардлага улс их хурлын дараа төрүүлсэн гэдэг нь нийгэмд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийх тухай уур амьсгал шаардлага бол байна гэсэн юм. Тохиолд юмдуд бол зөндөө байна. Нэгдүгээр, хоёрдугаар 2019 онд Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа анхны төслүүдэд бол бид нэлээд зөвлөлүүдийг манай их хурлын зүгээс санаачлаад төсөлдөө оруулсан байсан. Тэнд дотроос одоо нийгмийн тэр үедээ хүлээж авах боломжгүй байсан нэгдүгээр, хоёрдугаар дарамт нөгөө талаас сөрөглөөс явуулж исэн үйл ажиллагаанаас эхлээд тухайлбал ерөнхийлөгчийн засаглалтаа болъё гэдэг юм хүртэл тэр үед санал асуулга явуулах гэж санаачлал гарчсан. Энэ олон зүйлийн хүчин зүйлүүдийг бодолцоод улсын хурл тэр үед оруулах гэжсэн нэлээд залуудаа гүйцэж чадлгүй орхисон. За энэ хоёр суурин дээр өнөөдөр бол нийгэмд байгаа уур амьсгал төрөө дутгаар орхисон зүйл. За хамгийн гурав дахь хүчин зүйл бол одоо ялангуяа энэ арсгүй хорондох дайны асуудлаас болоод манай аюулгүй байдлыг яаж илүү баталгаатай болгох үү гэдэг юм уур амьсгал ерөнхийдөө нийгэмд ингээд бүрдчихлээ шүү дээ. Тэгээд хоорондоо үзэл байгаа гэсэн. Тэгээд энэ дахиад нөгөө нийх хууль дэглэх бас доктортой байдлаа хангасан арчилсан парламентийн тогтолцоо гэдэг юм уу одоо төлөвч юм. Тэр үдааш ингээд судалгаа хийгээд үзэхэд манай за манд бос нам яаж байгаа мэдэхгүй манай намын зүгээс ингээд тогтмол судалгаа явуулж байгаа. Ийм талаараа харин бол манайх юм одоо өнгөрч хэлэхэд бүх намууд асууд явуулчих бүх үс төрчихс. Тогтмол судалгаа хийгээд үзэхэд бол ялангуяа айлгой байдлыг баталгаажуулахтай холбоотой төрийн тогтолцоо боловсруулах шаардлага байна гэсэн юм гээл сүүлийн саруудад ингээд нэмэгдээд байгаа. Тэгээ ийм гурван хүчин зүйлийн үндсэн дээр энэ шаардлага үүссэн. Тэгээд төрийн байгуулалтын байнгын хороноос шийдвэр гаргаад нэг ажлын хэсэг байгуулсан. Тэр ажлын хэсэг сая өнгөрсөн 7 тэрний дөрөв чинь 7 хоногт бүх улс төрийн намуудын удирдлагууд за эрдэмтэд судлаачд. За дээр нь одоо мөрж байгаа үндсэн хуулийг боловсруулсан баталсан баг хурал ардын хөлийн одоо депутатуудыг оролцуулсан хэд хэдэн ярилцлагууд хийсэн. Энэ бүх зүй тэр ажлын хэсэг маань хийгээд дүгнэлтэд гаргасан ер нь бол үндсэн хуульд нэмэлт өөрчлөх шаардлага нийгэмд байгаа юм байна гэсэн дүгнэлт гаргаад улсын хурлаар танилцуулсан. Ингээ улсын хурлын дараа танилцуулсан. За
манай бүлэг өчигдөр оролцсон. Их хурлд одоо 60 гишүүнтэй байгаа Монгол Улсын намын бүлэг оролцсон. Энэ асуудлыг бас авч хэлсэн. Намын дарга орж ирж, за манай ажлын хэсгийн санал зөвлөмж, за мөн одоо өөрхөн шумаар хийж байгаа судалгаанууд, намын шумаар хийж байгаа судалгаанууд, цэнг дээр шумаар хийж байгаа судалгаанууд, энэ бүх зүйлүүдийг үндэслээд нийгмийн уур амьсгал бүрдэж байгаа энэ нөхцөл байдлыг хараад байр суурь танилцуулсан. Ингээд бид нар юу гэж одоогийн байдлаар шийдээд байна гэхээр үндсэн хуульд нэмэлт төрчд оруулах шаардлагууд бол байна. Байгаа юм байна. Тэгээд саяын 3 үндэслэл байна тийм ээ. Энэ үл альч талаас нь нарсан энэ 3 үндэслэл гарч ирж байгаа юм байна. А тэгвэл энэ үнийг зүгээр анцхан одоо олон судалтай гэдэг ардын ам хийх ганцаараа хийх боломж байхгүй. Үндсэл бол угаасаа нийгмийн зөвшөлтслийн гэрээ. Тийм учраас улсын их хурлын судалтай судалгүй бүх намууд нийгмийн оролцоо, нийгмийн бүлэг давхаргуудын иргэдийн дундаа одоо хилцүүлэг явуулаад шаардлага байна уугүй юу гэдгээ тодорхойл гэж байна. Тэгвэл одоо саяын жишээ нь манай ажлын хэсэг за тэр нөгөө бус намуудаас ирсэн шаардлагуудар бол шаардлагуудар юм тодорхой үндсүүлийн заалтуудыг хийсэн одоо үеийн сонгуулийн тогтолцоог өөрчлөх гишүүдийн тоог нэмээ давхар дээлэг юм бол ерөнхийлөгчийг ингэж сонгох гэсэн үндсэн дөрвөн том асуудлыг тойроод за тэгээ хажуугийн бас өндөө олон юм л да хоёр танхимтай болох уу нэг танхимтай байх уу гэж. Тэгээ энэ бүх зүйлүүдийг харуулж үзээ одоогийн яг одоогийн төвшөнд ямар байдалтай байна гэхээр улсын хурл дээр энийг яриад ерөөсө хөндөгдөж байгаа сэдвүүдээр үндсүүлд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлага бий үгүүдийг судалгаа явуулж олон нийтийн дунд хилцүүлэг явуулж үзье гэсэн юм шийдвэр гарч байгаа. Энийний дагуу одоо улсын их хурлын гишүүд ерөөсөө бүхэл сонирхсан талуудыг оролцуулж байгаа тийм орон даяар саналаас одоо судалгаа явуулж үзээд хилцүүлэг явуулаад тэгээд тэндээс одоо зөвхөн тэр сэдвүүдийг дэмжиж гин үгүй юу гэсэн санал гарч ирж штэ тийм ээ. Тэгэхээр тэрийг дахиж нэг базаад тэгээд төсөл боловсруулсан. Тэгээд дахиж арай ингэж хүрээгийн хамгийн олон гарсан саналуудаар үлгэн юм болоо. Тэгээд тэр зөвлөх санал асуулга гэж бас явуулдаг хуультай. Тэрнийхээ дагуу тэрийгэ явуулаад. Тэгээд үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэж бай. Тэр хуулийн дээр чинь бол бас сүрхий заалтуудтай. Нэг хүндчих асуудлаар 8 жил дахиад энэ гарч. Гэхдээ одоо энэ нөхцөл байдал ийм болчиход байна. Ялангуяа сүүлийн үеийн дэлхийд үүсэж байгаа нөхцөл байдлаа уялдуулаад энэ дээр бол хүмүүсийн сэтгэлгээ нэгэд агц өөрчлөлт гараад байгаа учраас тодорхой асуудлуудыг хамаад явуулаад шаардлагатай бол тэр хуулиудаа нэмэлт өөрчлөлтүүдийг оруулаад ингээд томьёолоод томьёолсны дараа бол өргөн барьсны дараа яг үндсэн хуулийг хилцдэг нэмэлт өөрчлөлтийг хилцдэг бас тусгай хуультай тэрнийхээ дагуу явах одоогийн байдлаар бол нэг ийм шийдэлд хүрчгээд байж байгаа. Одоо ер нь дараагийн 7 оноос эхлээд энэ зунжанга тэр ажил болох байхаа хэрэг улсын их хурлын шийдэж. Тэгээ хамгийн гол нь бидний тавьж байгаа манай өчигдөр бид нар бүлэг дээр ярьсан болвол хэрвээ энэ шаардлага байна гэж олон нийтийн энэ судалгаа хилцүүлгийн явцад дүгнэлт гарвал тэгвэл энийг яг л одоо ямар хуулийн дагуу, ямар дараалалтай, хиний оролцоотойгоор явуулах нь гэдэг бүхэл дэг журам юм юм дагаж мөрдөөд энийг хийх гэсэн юм байр суурьтай байна. А ингэж хийх яаж бодлоо юу нэхэхэр тэр нөгөө эцсийн дүндээ оо сайнаар одоо юм амжилттайгаар одоо нэмэлт өөрчлөлтийг бид нар баталж чадлаа гэж бодоход тэрний легитим чанар буюу олон нийтэд хүлээн зөвшөөрөх чанар нь хангагдсан байх хэрэгтэй. Ингийн тул яг нь хуулийн дагуу яг бүх процесс дэгийнхэн дагуу явуулах. Тэгвэл үлч өөрөө хурлын гишүүдийн 4-3 буюу 57 хүний санал авах гэж бол энэ явж явчдаа тэр нь эцэстээ очиод батлагдах хэсгийг бас одоо хинч урчилж мэдэхгүй тийм л амаргүй асуудал шүү дээ. Баярлалаа. За манай нэгтрүүлгийн цаг. Тэгээ бидний өрлөө билээж болж манай студид ирж одоо дэлгэрэнгүй тайлбар өгсөн танд баярлалаа. Тэгээ таны цаашдынх нь ажилд өндөр амжилт хүсье. За баярлалаа. Танаа телевизээр хандсан бас баярлалаа. Үзэгчдээ манай өнөөдрийн нэвтрүүлэг үгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтраа түрүүртэй.